За, нэгдүгээр сонголтын хөзрийг сонгосон хүмүүсийн уншлага эхэлж байна. За, нэгдүгээр сонголтыг сонгосон хүмүүсийн яг одоогийн байдал нь болохоор одоо бүх юмны шинэ эхлэл дээр байна. А энэ нь болохоор одоо магадгүй сургууль, соёл, хичээл, тэгэл одооноос л одоо нөгөө нэг дөнгөж одоо хэрэг бизнес байдаг юм а гэхэд ингээд дөнгөж шинэ гараанд гарч байгаа гараа дөнгөж эхэлж байгаа бизнес ч байдаг юм уу одоо. Эсвэл одоо бүх юмыг яг одоо л бүхнийг одоо эхэлж гэн да гэсэн нэг тийм эхлэлийн нөхцөл байдалтай байна. А тэгээ өнгөрсөнд бол яг вэ ерөнхийдөө бас энэ нэлээн бага залуу хүмүүс үзэж байгаа байх гэж бодож байна. Тэгээд яг бага зэргийн одоо зоос мөнгө төгрөг олохын төлөө хичээж хөдөлмөрлөж исэн. Oh my God. Дундуур нь.